сонирхогчд болон мэрэгжлийн гэрэл зурагчид унших, уншиж судлах боломжтой утга агуулгын хувьд өргөн хүрээг хамарчээ. 2002 онд Монголын сэтгүүлчдийн эвлэлийн ан үзэгтэн 2003 онд шилдэг бото сэтгүүлч 2006 онд их Монгол улсын 800 жилийн шилдэг бото сэтгүүлч зэрэг нэр хүндтэй шагналыг хүртэж байсан фото сэтгүүлч гэрэл зурагч Баттулга 30 гаруй жил зураг авсан туршлагатай үндэслэн ертөнцийг гэрэл зургаар бичих урлаг хэмээх шин номоо биччээ. Уг ном нь дэлхийн гэрэл зургийн түүх, Монголын гэрэл зургийн түүх, гэрэл зургийн сэтгүүл зүй болон гэрэл зургийн камерын тухай, гэрэл зургийн зохиомжийн тухай, гэрэл зураг авах зөвлөгөө, гэрэл зургийн хиллэг зэрэг өргөн мэдээллийг агуулжээ. Би яг олон жил зураг авсан туршлагын тулгуурлаж хэлэх юм уу те. Энийг бол бас олон жил ботсон л доо. Энийг нэг юм ном хийе. Гэтэ хийх хэрэгтэй бас нэг цогц. Бүх юм их хамарсан те. Тийм ном хий гэж бодоод энийг сүүлийн нэг 80 жилийн өдөр зориулаад нэг сүүлийн жил хасыг хугацаанд нухтаал та. Гэрэл зургийн холбогдлолтой ер нь бото сэтгүүлчүүд тухай нэлээд хэдэн ном өмнө нь бол гарч ирсэн. Биднээс мэдээж онцлогтой. Юу гэхээр өмнө нь бид нэшгэн лавг сүрэн гэж хүний 100 асуулт, 100 хариулт гэдгээр одоо бидний үеийн дунд үеийнхэн тэндээс гэрэл зургийн ерөнхий ойлголт юмыг авдаг байсан бол энэ ном бол нэлээд цогц, дээр нь судалгааны материал их олонтой, түүх, соёлын, өвийн, тэгээ дэлхийн гэрэл зургийн тухай их олон юмтай. Тэгээ би одоо жишээ нь ботог сэтгүүл дээр энэ тухай энэ номын тухай бичлэгтэй бол юу гэж утсан гэхээр дутуу юмгүй гэрэл зургийн тухайд бол дутуу юмгүй ном болж эхний энэ удаа чаджээ. Гэрэл зурагчдад тэр дундаа фото сэтгүүлчдэд тусгаалan зориулсан гарын авлага болох үс ийм ном гэрэл зургийн салбарт тун ховроо. Тиймээс ч Монгол улсад гэрэл зургийн алба үүсч хөгжсөн 80 жилийн ойролцоолсон томоохон ажлын нэг нь энэ ном боллоо гэдгийг онцолж байсан юм а. Өвлийн хүйтнээс уртаж орох